Тэгээ нагсан намын үед хувийн аж ахуйн нэгжийг ерөөсө дарамт үзүүлдэггүй байсан. Би одоо энэ асан намын нөхдөд сууж яана л да. Үзүүлдэггүй байсан. Манай намын үед дандаа дарамт үзүүлдэг байхгүй юу? Гэхдээ би байгаа байдлыг л ярих гэж байна л да. Жишээлбэл одоо энэ зам тээврийн дэд сайдгад энэ халтар гэдэг нөхөр байна. Хувийн компаниг дарамтлаж төмөр замд байхдааш нэг юм нөхөр байсан. Тэгээд энэ 6 сард 8 бого унахсан. Замын даргын үйлчлэг дөнгөж явсны маргааш унсан. Энийг бас санаатаа унахсан. Би бол ерөнхийдөө хэн унахсныг мэдэж байгаа. Захиалга өгч. Тухайн үедээ тагнуулт хэлээ шалгаагүй. Ноцтой. Дараа нь айрг дээр суулын бого унсан. Та хөдөлгөө эрхэлсэн орлогч байсан. Тэгээд дид сайд болсон. Одоо ингээд хувийн вагоныг дарамтлаад Оросоос вагон оруулж ир түрээслэнэ гэж. Нодны ийм бодлого явуулж ирсэн. Энэ жил бас л дид сайд болчих юм гээ хэрэгжүүлчих. Хэрэгжүүлэхэд зүтгэж байгаа. Ийм байдлаар явуул хувийн аж ахуй нэгж татвар төлж чадахгүй. Сангийн яам тэгээ яаж татвараа бүрдүүлэх гээд байгаа. Ийм хулгайч нар байх чинь. Хэрв дахиж иймэрхүү уваагүй хувийнхаа ямыг ингэж төлөх юм бол хатуу ярина шүү. Яаж дэд сайд уусан? Одоо тэгээ 5 жил явж байгаа хувийн вагоныг шалгана гэдэг юм. 30 жил явж байгаа төмөр замын вагон тэгээ яаж явдаг? Чи төмөр зам насаараа ажилласан. Иймэрхүү байдлаар хувийн аж ахуй нэгжийг ингээд дарамтлаад байдаг юм а. Одоо яаж шийдэх юм? Манай нам яаж шийдэх юм? Манай нэм дандаа л ингэж хувийн аж ахуй нэгжийг дарамт үзүүлдэг ш. Энэ дунд шатныхаа эрхэт хийдэг. Би өчигдөр бол тэр годамжны хулгайчийг эрхэт хийгээд ахлын хэлсэн. Ер нь бол цаашдаа ийм яамт хамгийн газарт сууж байгаа ийм одоо нөхдүүд эрхэт хийж дарамтлаж хувийн аж ахуй нэгжийг ингэ яв дарамтлаад байх юм бол энэ төсөв ордогч нь бүрдэхгүй ш. Таны энийг энэ банк энэ ялангуяа эдийн засгийн байнгаар энэ дээр одоо арга хэмжээ ав. Хэрвээ энэ та нар ингэж арга хэмжээ авдгүй бол би одоо энэ томилсон нам амтай ярих гэж хүч. Зүгээр явж байгаа одоо ингээд аж ахуй нэгжийг дарамтлаад ингэж болохгүй шүү дээ. Хаач очиж арсан намын үйд бол ямар ч дарамт ирдэггүй ус. Би зөвхөн нүрийг хараад долгинж байгаа юм биш. Манай намын дандаа энэ 50 та нар ялангуяа энэ гişүүд 50-ын юу нүү дураакуудаа харах хэрэгтэй шүү дээ. Ингиж хүн дормжиж болохгүй шээ аж ахуй нэгжээ. Тэ өөрөө даалгавар өгч дарамтлаж шүү дээ. Нэртэй усны хэлбэл бүгдийг хэлж чаднаа. За яг хуу намааг бас уучлаарай. Би төмөр замд 28 жил ажилласан жирийн төмөр замчин хөө. Шалтраа. Чи тэрэнд нь хариулахгүй чи ажлын тэр юмнуудыг хариулзаа. Оо за би тэрийг ярьчлаа. Надад бол тэр 8 жил ажилласан богон дарамтласан тэр юм бол байхгүй шүү. Буруу мэдээлэл гишүүн дээр очиод байгаа юм байна.